Сайн бацхан уу? Олон байна. Шинэхэн мэдлэгтэй тавтай морил. Энэ удаагийн дугаар бол хідүүлээ гар утасны цоор шинэхэн шинжилтүүдийг мэдэж авах дугаар ага. Хэрвээ та өөр төрлийн гоё гар утасны хакуудыг мэдхийг хүсвэл доор коментар яг юу мэдмээр байгаа, ямар чиглэлээр эсвэл ямар утсан дээр бичлэг үзмээр байгаа коментар заавал үлдээгээрэй. За энэ удаад манайхан iPhone барьдаг хүмүүс нааша анхаарлаа хандуулаарай. Учир нь гэх юм бол iPhone-ы шинэ апдейт 17.4 гарсан байна. За тэгэхээр энэ 17.4 апдейтээр бол маш олон шинжилтүүд гарсан. За миний хувьд бол чухал гэж бодсон. За ер нь бол мэдвэл шаардлагатай, зохистой гэж бодсон 10 шинжилтийг та нартаа маш товчхон бөгөөд бас ойлгомжтой тайлбарлахыг хичээнэ. Шинжилтүүдээс нь сухас дуртах юм бол за ер нь Apple Store-тай холбоотой Apple Pay-ээр дамжуулаад төлсөн бүх одоо төлбөрийн баримтуудаа нэг дор харах боломжтой байна. Цоо шинэ Music Recognition гэдэг үйлдэл нэмэгдсэн байна. Түүнээс гадна iPhone утсаа алдсны дараагаар хувийн мэдээллийг илүү хадгалах зорилгоор Stolen Device Protection гэдэг цоо шин үйлдэлийг бас гаргаж ирснээрээ давуу талтай. Тэгэхээр хідүүлээ энэ бичлэгээр бас энэ тохиргоог яаж хийх үү гэд бүх тохиргоонуудыг нэг бүчлэн үзнэ. За ингээд бичлэгтээ орцгоё. Хамгийн ихнийх нь бол маш хөнгөн бөгөөд хөөрхөн шин тохиргоо байна. Тэр юу вэ гэхээр цоо шинхэн эможинуудыг нэмсэн байна. За тэгэхээр энэ бол шинэ эможинууд байгаа. Та нар нэрээр нь хайгаад үзээрэй. За өмнө нь iPhone-ы бүтэн бие орсон эможинууд зөвхөн зүүн тишээ харсан бол энэ удаад баруун тишээ бас харсан буюу хоёр тишээ харсан бүтэн эможинууд нэмэгдсэн байна. За тэгээ хамгийн гол нь одоо бид нэр тим үгүй гэж хэлэх шаардлагагүй болсон байна. Ягаад гэх юм бол үгүй гэдэг толгой сэгсэрж байгаа эможи, дээшээ доошо толгой сэгсэрж байгаа эможинууд нэмэгдсэн бас хөөрхөн байгаа. Хоёрхан гэвэл iPhone утас нөгөө асахтаа hello гэж гарч ирдэг шүү дээ. За тэр hello маань одоо профайлтай буюу таны профайл зурагтай хамт гарч ирдэг болсон байна. Шинээр нэмэгдсэн үйлдэлүүдийн нэг бол music recognition. Тэгэхээр таны сонсож байгаа дууг iPhone цаанаас нь таниад та тэр дуугаа шууд өөрийнхөө утсан дээр байгаа ямар нэгэн дууны аппликейшны дуртай плейлистэн дээрээ шууд оруулах боломжтой. Та Spotify, Shazam, ер нь бол Apple Music гэдээ ямар ч дууны аппликейшн ашиглаж болно. Тэгээд таньсан дуугаа шууд өөрийнхөө плейлистэн дээрээ оруулах боломжтой болсон байна. Хэрвээ энэ тохиргоо таны утсан дээр байхгүй бол та дараа гаргаар утсан дээрээ энэ тохиргоог нээж аваарай. Одоо харам подкаст сонсдог хүмүүс маань нааш анхаарал хандуулаарай. Подкаст дээр бүр маш гоё үйлдэлүүд нэмэгдсэн байна. Тэгэхээр та подкаст сонсож байхдаа дэдлэн 3 цаг дээр дарангуудаа бүх подкастны бичвэр текстүүдийг нь гаргаж ирэх боломжтой. За ингэхүү бичвэр текстийг гаргаж ирээд хүссэн хэсэг дээрээ дараад тэр хэсгээсээ тоглуулахаасаа гадна тэр бичвэр дээрээсээ дарж ороод хүссэн хэсэг буюу хүссэн үгээ хайгаад тэр хэсгээсээ үрд тоглуулах боломжтой болсон гэд маш олон үйлдэлүүдийг үрдэг багтаажээ. Бас нэгэн шинэ виджет бид нар дээр нэмэгдсэн байна. Өөрөөр хэлбэл City Digital Clock. Ерөнхийдөө энэ виджетсийн ялгаа нэг юм бол та энэ дээр дурын хотынхаа цагийг гаргаж ирэх боломжтой бөгөөд энэ цаг дээр удаан дараад эдит гэсэн төвчин дээр дарснаар бүх эдитүүдийг хийх боломжтой. За тэгээд цагны доор гарж байгаа хэсэг нь болохоор яг одоо байгаа байршлаас чинь энэ хот хитэн цагийн зөрүүтэй буюу цагийн ялгааг нь хүртэл гаргаж өгдөг байна. Аа тэгээд нэрэ бас өмнө нь Siri таны утсан дээр ирсэн мессежийг уншихдаа зөвхөн англи хэл дээр уншдаг гэсэн шүү дээ. Тэгсэн чинь одоо бүр маш олон хэллүүдээр ирсэн мессежийг унших боломжтой. Хэл бүр нь тусдаа өөр ингэсэн хоолоогоор хүртэл уншигддаг болсон байна. Та энэ өөр хэлийг сонгохдоо settings руугаа ороод Siri and Search гэдэгээр дарж орно. Хамгийн доор байгаа messaging with Siri гэдэг сонголтыг хийгээд эндээсээ та Add Language гэдэгээр дарж дурын бүх хэлнүүдээ сонгох боломжтой. Харин та хэл тус бүрийг өөр хоолоогоор уншуулахыг хүсэх юм бол тухайн хэл дээрээ дараад дурын хоолоогоо сонгорой. Ингээд хэл нэмэгдээ нэг зүйлийг анхаарах шаардлагатай. Энэ хуу олон төрлийн хэл нэмэх нь таны утасны багтаамжийг эзлэх бөгөөд хэрвээ та багтаамжаа судлахыг хүсэх юм бол шаардлагагүй гэсэн хэлээ хажуу тийш нь татгаар delete буюу устгах сонголт гарч ирнэ. Ингээд ашиглахгүй хэлнүүдээ бас устгах боломжтой. За одоо харин хідүүлээ App Store-ороо дамжуулаад ямар аппликейшнуудыг төлбөртөө татсан, ямар ямар төлбөрүүдийг төлжсэн түүхээ ерөөсө та өөрийнхөө утасны settings руугаа ороод account дээрээ дарж оронгуй purchase history гэж байгаа. Purchase history дээрээ дарж ороод та төлбөр төлсөн бүх баримтуудаа он сар өдрөөр нь эсвэл custom дээр дараад яг хизээний төлбөр гэдгийг бүх аргуудаар ингээд хайх боломжтой байдаг. Тэгэхээр та нар маань төлбөрүүдээ нэг дор ингээд харах боломжтой болно. Маш гоё шинжилэлт гэж бодож байна. iPhone 15 дэс загваруудыг энэ батарей хэлтийн цоо шин детал тохиргоонууд нэмэгдсэн байх шүү. Зүйлтүүд нэмэгдсэн байна. За өмнө нь бид нэр утас энэ авахтаа ч юм уу ер нь миний батарей дажгүй байна уу ямар юм гээд шалхад айгүй төвхтэй байсан бол одоо батарейтай холбоотой бүх одоо үйлдэл үзүүлэлтийг дэлгэрэнгүй үзүүлж ялдгаараа даваа талтай болсон байна.
Settings руугаа ороод та батарей дээр дарж орно. Эндээсээ батарей хэлт гэдгийг сонгож орно. За хамгийн ихэнд бол таны батарей хэлт буюу одоо батарей чинь хэвэн байна уу үгүй байна уу гэдгийг зааж өгдөг болсон байна. Жишээ нь энэ дээр бол normal гэж гарч ирж байна. За дараа нь iPhone 15-аас дээш загварууд нь cycle count нь хамгийн багадаа 1000 байхаар болсон байна. За тэгин түүнээс гадна та утсаа хамгийн анх хэзээ үйлдвэрлэснийг нь харж болохоос гадна хэзээ анх хэрэглэж эхэлсэн гих мэдээллүүдийг нь эндээс харах боломжтой болсон байна. Хамгийн сүүлийн тохиргоо нь болохоор таны заавал мэдэх бүр мэдвэл зохих тоо бүлтүүдийн нэг шүү. Тэгэхээр хэдүүлээ заавал хийж аваарай. Өмнө нь ингэдэг байсан шүү дээ. Бид нэр утсаа алдчихаар хин нэгэн ч юм уу эсвэл компьютер толбоод таны пассвортыг яаж игээд хаач хийгээд тэгээ бүх мэдээллүүд чи утсан дээрээс авах боломжтой байсан бол одоо iPhone энэ үйлдэл дээр ер нь бол бараг л цэг тавьсан байна. Өөрөөр хэлбэл таны утсан дээр хийгдэх шаардлагатай нууц үгийг солих, ямар нэгэн төлбөр мөнгө төлөх app, одоо нөгөө Apple Pay-ээр дамжуулаад энэ тийм төлбөр төлөх гээд нууцтай холбоотой бүх үйлдэл хийхэд нууц үгнээс гадна таны одоо энэ Face ID-г чинь заавал авдаг болсон байна. Энэ тохиргоог идэвхжүүлсэн байхад өмнө нь security delay гэдэг ойлголт байсан. Өөрөөр хэлбэл одоо таны танил биш газар нууц үгийг өөрчлөхийг хүсэх юм бол тухайн үед өөрчлөгдөхгүй бөгөөд нэг цагийн security delay гарч ирдэг байсан. 17.4 дээр заавал ингээд нэг цагийн security delay хийх шаардлагагүй сонголттой болсноороо илүү давалттай болсон байна. Тэгэхээр энэ тохиргоог заавал хийж яваарай. Settings руугаа ороод Face ID and Passcode гэдэг дээр дарж Stolen Device Protection гэдгийг насаагаарай. Ангисны дараа доорох сонголтууд гарч ирэх бөгөөд хэрвээ таны танил байршлуудад та ямар нэгэн нууц код юм уу төлбөр тооцоо хийх тохиолдолд Face ID шаардлагагүй гэж үзэх юм бол Away from Familiar Locations гэдгийг нь сонгоно. Харин та ер нь бүх цаг үед би дандаа Face ID-га асуулгана гэх юм бол Always гэсэн сонголтыг хийнэ. Ингэснээр таны ямар нэгэн Passcode чинь солиод Face ID чинь ерөөсөө таарахгүй байх юм бол тодорхой хугацааны дилей гарч ирээд та тэр хугацаанд амжиж өөрийнхөө Face ID-г хүссэн дээрээ заавал уншуулнаа. Ингэснээр таны хувийн мэдээллийг дина гэсэн үг юм аа. За та нарт маань энэ iPhone 17.4 апдейтер хийсэн маань таалагдсан гэдэгт итгэдэг. Миний хувьд ер нь бол монголчуудын хувьд заавал мэдвэл цохих гэсэн тохиргоонуудыг нь авч оруулсан байгаа. Тэрнээс бол яг гадаад орнд хэрэгэлдэг Apple Pay-тэй холбоотой ч юм уу өөр шинжилтүүд бол байгаа. Гэхдээ тэрийг нь би оруулсангүй. Ягаад гэвэл Монголд ер нь бол Apple Pay-ээр дамжуулаа төлбөр тооцоо хийдэг тохиолдол бага байх гэж бодож байгаа учраас оруулсангүй байгаа шүү. За харин та нар маань ямар төрлийн ухаалаг утасны гойгоо бичлэгүүдийг үзмээр байна. Тэр талаараа комментер заавал үлдээгээд тэгээд миний оруулсан энэ 10 шинжилтийн аль нь илүү танд таалагдсан тэр талаар заавал коммент үлдээ. Бас дээрэс нь энэ хөвчлэгэн дээр лайк дарах юм бол үнэхээр их урам өгөхөөс гадна цааш цаашид маш хурдан бичлэг оруулахад туслах болно шүү. Дараагийн бичлэгээр болцгаая.